Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 1-р хэсэг заасан бүрэн эрхийн хүрээнд нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөвшөлтөд суурьшин сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг санаачилсан боловсруулаа. Монгол Улсын эдийн засгийн өсөлтийг дэмжих, эдийн засгаа сэргээх, эрчимжүүлэх хүрээнд жижиг дунд үйлдвэрлэлийг болон аж ахуйн нэгжүүдийг дэмжин хөгжүүлэх чиглэлээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан Монгол Улсын хөгжлийн банк, Монгол Улсын хөгжлийн мега төслүүдэд хөрөнгө оруулах чиглэлээр Монгол Улсын хөгжлийн банкыг байгуулсан билээ. Гэвч энэхүү хөрөнгө оруулалтууд зорилттой салбартаа зорилттой бүлэгтээ тэр бүр хүрэхгүйгээр улс төрд нөлөө бүхий албан тушаалтнууд хувийн ашиг сонирхлаар завшсан зээл олгоход баримтлах хууль тогтоомжийг зөрчин нөлөөлөх өөрийн хамаарал бүхий хуулийн этгээдүүд олгуулсан улмаас энэ хэрэгт улс төрийн болон эрүүгийн хариуцлага хүлээсэн явдал удаа дараа гараад байна. Энэ нь улс төр нөлөө бүхий этгээдүүд шийдвэр гаргах төвшний албан тушаалтнуудад төрөөс баталгаа гаргасан хөнгөлтэй нөхцлөөр их хэмжээний зээл хөрөнгө оруулалт бүхий би болгож тэдгэрийг эргээд өөрсдөө өөрийн хамаарал бүхий хуулийн этгээдүүдээр дамжуулан хуван авч байгаа маш ноцтой сонирхлын зөрчил юм аа. Үүний улмаас Монгол Улсын хөгжлийн банкны чанар гүйцээлийн хэмжээ өсөж банкны эрсдэлд авах чадвар үгүй болсон. Эдгээр хууль бус асуудлууд авилга албан тушаалын хэрэгтэй холбоотой гэж олон нийтийн зүгээс хардлага нэмэгдэж төрд итгэ ард иргэдийн итгэл буурсаар байна. Иймд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зөрчүүлэх ашиг сонирхлын зөрчлөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн хангахад төрд итгэлийг иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх нийтийн болон нийтийн албаны үйл ажиллагааг хувийн ашиг сонирхлыг урьдчилан сэргийлэх зорилгоор төрийн өндөр албан тушаалт нь төрөөс баталгаа гаргасан зээл тусламжаас авах хуулийн зохицуулт авахыг хориглох хуулийн зохицуултыг санаачилж оруулж ирлээ. Хуулийн төслийг Улсын хурлын албан ёсны цахим хуудсанд байршуулсан бөгөөд олон нийтийн зүгээс тусгаарлан санал ирүүлээгүй болно. Энэхүү хуулийн төслийг хэрэгжүүлэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.